Сайн мэцэн үү? Миний шинэ бичлэг тавтай марай. За ингээд Турк улсад ихтэй сургуулаа төгсчөөд их орлогоо буцаж явнаа. Гэрээ их санах бахта гэрийнхээ гаднаас маш их бичлэг хийж яваа минь. За энэ ингээд миний төгссөн сургууль маш Сэлчуг университет. Энэ харагдаж байгаа барилга бол миний дотор байр. Намайг анх ирэхэд намайг хүлээж авсан дотор байрмаар. Би энэ дотор байрандаа маш их хайртай. Энэ дотор байрандаа би 3 жил амьдарсан. Тэгээ корона гараад өөр дотор байр руу нүүж байсан. Яг намайг явахад нар үнэхээр гоё харагдчихжээ. Энэ бол Босна Херцег байна. Маш их санандаа. Дахиж би ирнэ гэж л дотроо бодон яасан. За энэ мандаж байгаа нар үнэхээр үзэсгэлэн харагдаж ирсэн. Ингээд гоё сар хүртэл харагдаж байгаа юм чи. Нар сар 2 нэг тэнгэр дээр мандсан байлаа. За ингээд Коньягийн онгоцны бутал дээр ирлээ. Одоо би Коньягаас Стамбулаас Монгол руу явах байгаа. За ингээд билетээ авчихсан байгаа минь. Тэгээд нэг бодлын олон жил очиагүй их орондоо очих гэж байгаа маш их жаргалтай байсан ч гэсэн бас олон жил амьдарсан улсаа орхиод явж байгаадаа бас нэг бодлын их гонхтой байсан. Онгоцондоо суугаад Стамбул руу явлаа. 1 цаг 30 минут яваад очихно. Ингээд онгоцон дээрээс өөрийнхөө хотыг харах үнэхээр гонхтой байсан баг уйлсан. За адахгүй газартлаа Стамбул дээр хүрээд ирлээ. Хүмсээ ингэж бодсон, өөрөө бодсон би бас гайгүй шүү. Одоо цаг 12:30 болж байна. Байраа 6:30-аас нисэн. Хааси 6 цаг дотор өвгөө юм. Билегээ сууж энэ. Санацноо миний бичлэг тавтай марай. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би өөрийнхөө Кони хотоос Стамбул руу, Стамбулаас Монгол руу явж байгаа бичлэг хийж байгаа. Тэгээд үйл явдал юу басан гэдгийг бичлэг болж үлдээ гэж бодоод ямар ч тач би сургуулаа төгсчихсэн болохоор Монголд ажиллах сонирхолтой. Тийм учраас Монгол руу явж байгаа юм л та. Ямар ч тач би Стамбулд ирсэн байна. Тэгээд Конигоос Стамбул руу ирэхэд ямар ч асуудалгүй, ямар ч юм тийм болох байгуу сайхан ирсэн. Тэгээд хамгийн тэнэг юм би нэг бусандаа авсан байхгүй юу хажуудаа. Би бүр Стамбулын онгоцны бодол дээр бүч 8 цаг болчихсон. Тэгээд нэг рүү аваад орсон чинь ураалгаад тэгээд нэг тийм юм болсон. Тэрнээс шимхээр үнэхээр нэг сайхан явж гинөө ямар ч асуудал ямар ч юм тийм байхгүй гэж байна. Тэгээд би Кони хотоос олвор өглөөний 6 цагаас өглөөний 4-т босоод би хагаад нэг нүр амаадаа цуглаа үзчих бэлзэрээ 6 цаг гараг ирсэн гэсэн үг лээ. Тэгэл өглөөний 8:30 дэсэл 10:30 буугаад одоо оройн 6:10 ингээд үлээд 8 цаг гараг үлээ. Тэгэл 16 цагаар минутаас Стамбулаас суугаад Монголоос өглөөний 7 цагт очино. Тэгээд намайг чимээ дүүнер маань гэж авах гэсэн тусч авах гэсэн. Тэгэл хийж ойр хэд өдөр айгуу завгүй байлаа. Гадуур дотор явж гэрийнхэндээ бэлгэсэл аваад гэр орноо цэвэрлээд тэг ачаа тийшээ ингээ газраар карванд өгч явуулах юм явуулаад өөрөө авч явах юм яваад айгуу их ажилтай байлаа. Тэгээ миний ингээ 6 жил цуглуулсан юм их маш их юм байгаа юм чинь. 100 гаруй их юм болсон. 50 илийг газрын карванд өгч явуулсан. 50 илийг өөрөө авч явж байгаа. Нэг тийм их гоё. Тэгээд одоо явж байгаа болохоор гоё ч юм шиг муухай ч юм шиг. 6 жил амьдсан Туркэд ямар их хайртай байлээ. 6 жил амьдсан хоёр дахь улс маань 2 дахь Герман гэсэн болохоор явж байгаа маань жоох тийм хэлээсээ санаа жоох тийм байна. Уус явах ёстой л эсвэл тааваса сургуулаа төгссөн бол 15 оны дотор билет аваад явах ёстой байдаг. Эсвэл цаанаас билет мөн өнгөрөлтэй. Тэгээд 15 оны дотор билетээ өнгө авахыг хүсэхгүй байвал 6 сар л амьдарч болдог тийм цаанаас билеттэй. Тийм болохоор өнгө билеттэй гэж тийм одоо билет ямар үгүй аваа Монгол бараг 2 сая гаруй төгрөгөөр би Монгол явж байгаа юм лээ. Тэгээд хэл байна. Тэгээд жоох өглөө уйлсан. Жоох сэтгэл санаа өмөрцөн байна. Одоо хизээ Туркид буцаж ирэх яах гэж ирэхэд мэдгүй байна. Аялах гэж нэг ирж магадгүй л хизээ нэг зэг.
Эдийн төр бусдаа маш их баярлалаа. Надад маш их зүйл өгсөн. 6 жил намайг тэгээ 100 тэтгэлээ сургаад ингээд яг миний их орон шиг маш гоё байсан. Тасчихсан байна. Одоо ингээд хайж явж байгаадаа, орхиж явж байгаадаа маш их хэцүү байна. Тэгээд цаанаасаа л ингээд сэтгэл дотор нэг юм байгаад байгаа юм шиг. Гэтэ гэртээ очих их гоё юм л да. Манай эмээж түүнээ намайг маш их сансан. Гэрийн маань бүгд аюулгүй сансан. Намайг ирж ингээл гэрээс ирж ингээл ихэм гоё хоол хийж өгнө. Бас гэрийнхэн дээр явчихж байгаадаа ч маш их баяртай. Нөгөө талаас бас ингээд 6 жил амьдсан. Эсээ хаяад явж байгаа ингээд орхиж явж байгаадаа ингээд жоохон хамсалтай. Гэтэ түр бусаас мэдэх хэвээр сурах хэвээр зүйлүүдийг нь авсан. Тэгээд дипломоор авчлаа. Тэгээд одоо Монголд очиод гоё мэргэжлэрээ ажиллаад яг гоё мөрөөдлөөр явъя гэж бодож байна. Тэгээд гоё гэгээлэг мөрөөдөлтэй Монголд очиж байна. Тэгээд үргэлжлүүлээд миний бичлэгтэй хамтаагаарай. За яа. Тэгээд одоо яаж явах вэ? Зөндөө багтлсан зөндөө байгаа. Усан дааж хураалглаа. Тэгээд өнөөдөр конят яасан чи миний гар ачаа 8 хил байх хэрэгтэй гэсэн чи 9 хил болсон. Нэг хил илүү байна гээд тэгээд нэг хилийг би гар дэшинс даваад өөр өвчнөд хийгээд нэлээд хүн юмтай явсан. Тэгээд нуруу өвдөд болдгоо. Одоо цаг 3 цаг болж байна. Одоо би орой 6 цаг 10 минутаас нисэхээр одоо нэг 3 цаг үлээчвэл явлаа. Тэгээд нийт 7-8 цаг нисэн. Гэхдээ нэг үзэх кино минут татаад, дөрөв татаад тий ялалт бааж татаад сонсоод явна да. Одоо нэг 3 цагт нэг Facebook ухаал Facebook хайж бичлэг үзэл. Тэгээд өнгөрөх бодлоо байна. Тэгээд цааш миний бичлэгтэй хамтаагаарай. Өнөөдөр онгоцонд олон цаг хүлээн гээд ийм хүчээр бичээ аягүй их авч явж байгаа. Идэл уцаа ухаад сууж өндөө ингээл цаад ийм зөндөө хүнтэй нөө нэрээ энийг хата уусаа хураах гэсэн чинь жижиг савтаас асуухгүй юу гэсэн чинь зүгээр нэг 5 тэлийн уусын 45 тэлийгээ зардаг. Онгоцны бодол юм амар үнэтэй юм. Зүгээр газтай ундаа гэхэд баг 100 хэдэн тэлий. Дэлгүүр болохоор 20 тэлийгээр зардаг байхгүй юу? Гэсэн чинь онгоцны бодол 100 хэдэн тэлийгээр зардаг гэж боддоо. Тэгээ би 45 тэлий авсан гэдэг байна. Амар газ. Цаг байгаа юм чинь ингээд дэлгүүрсээ юм үзэл. Өөстөө амар олон цаг үлээсэн. Бүс гизэг зурхгүй да. Юу юм да? За одоо нэг 2 цагийн дараа нислээ. Монгол очлаа да. Амар том байна. Шинэ онгоцны бодол айгуу том юм байна. Гардууд хийх. Навсаа. Яасан ч хол. Хаагур явах нэггүй. Навсаа. Хаагур явах нэггүй. Монгол руугаа явах онгоцондоо суухаар явж байна. За ингээд онгоцондоо суучлаа. Согондоо суугаагүй нөө. Яг гол бисс. За ингээд түр космон баяртай. Эвгэж ирнэ. Ямар бүч юм бэ амар. За Монголд үгүй. Ойрхон цагаа хараад шалгаал эдэн цаг дотоо байна гэл хараал яваад байгаа маань. Одоо 43 минут үлдсэн байна. Одоо 24 минут үлдсэн байна. Одоо 8 минут үлдсэн байна. Удахгүй их орондоо буулаа да. Ингээд эцэц 4 жилийн дараа их орондоо ирлээ. Бүх юм Монгол бичгээр ямар гоё юм бэ? Одоо ээжийн маань хийсэн бичлэгийг үзцгээгээрэй. За охин минь 6 жил миний нутагт сурч эрдэм өргөлээд их орондоо ирж байна. Яа, за охин минь ирлээ. Охин минь их орондоо ирлээ. Их орондоо тартаа морилах юм. Миний өөж гэдэг миний мод. Ахлаар гол жилэрч. За инег хатаа байна. Бай. Чанит санаас чанаас
Чи ийм өндөр ах яа. Яриач дээ. Намайг энэ 3 хүн дасч авсан. Имэж дүүгоор. За сайхан гэртээ харин да. Тэмэр гоё. Бараа орц чиг өнөртэй. За гэртээ хараад бичлэг өгчихье. цаг гарна юм бол. Гэхдээ би хоолоо. Тэг гэрлүүгээ цаг гараа явах юм уу? Одоо гэрлүүгээ цаг гарна. Одоо чи би хааш явах вэ? Ийм гоёраа. Ноо. Ямар гоё ногоорсон бэ? Я Монголтай гэхээ автомобиль гээд амьдраад ичтэй. Монголда. Дээж. Наатасаад байна. За хотод ороод ирсэн. Ямар их өндөр барилгуудтай болов вэ? Харж байгаагүй зөндөө барилгуудтай болсон шүү дээ. Гоё ээ нөө. Нар игээл халуун чичтэй. За одоо ингээд Монгол ах болж байгаа тийм ээ. За гэртээ ороод явчихлаа өргөжлөлээ. За ингээд гэртээ орж ирлээ. Яг намайг Турк явсны дараа энэ байрыг авсан тийм ээ. Ерөөсөө ирж үзэж байгаагүй. Амар гоё. Стагаа байрын шал малнайгүй гоё. Бүх юмд цагаан шаргал өнгөрөх болсон. Яг нэг юм өрөөд юм бэ. Манай бурхан байна. Цонхоор ингэж харагдсан юм амар гоё харагддаг юм байна нөө цонхоор. Тэнд ээж чаажаач өөрөө авах. Чарын нэ. Ёо. Манай дөө тэгжээд нэг дүүгээ гоё танилцуулна. Ямаа нэмэ. Имэж тэгжээд гоё танилцуулна. Тэвэ. Ими. Ээж ингэ цай чана. Манай галтагаа. Зүгээр яриачтай битгий шимнээд. Энэ ингээд онцлогны өрөө. Ингээд би чиндамад ороод ирээд ингээд тавьцаа. Ингээд энд баахан цом өргөмжлөл шагналууд байгаа. Ингээд би асаад өөрхөн шагналууд энд гаргаж тавина. Ингээд одоо хамгийн таалагч нь галтагаа аймаг гоё. Нэх гоё мэдрэмж өгдөг. За чаач. Тэг гэрээ тэгжээд гоё танилцуулнаа. Дөнгөж орж ирчихэл. За сайхан нуур гараа угаагаад гол цамнаас сэлж юмсаад ойлцсон ингээ будаа. Амар их бодоо урсан. Bagay. Ямар ч бичлэгээд өргөжлөлээ за. Ээжийн хийсэн гарын хоол. Гэвтэлтэй хүнсний очмал. Дараа нь юу нийлээ хийх юм? Пицца хийх юм уу? Дахиад хоёр дахь хоол нь пицца байгаа гэсэн. За гоё тавлахаар нь бичлэг хийнэ. Таны саний олчин тавган дээр тавиад ийм шүү дээ. Ийм гоё. Тэгээ ширээ зассан. Ээжийн гарын хоол. Анхны гарын хоол. Одоо зөндөө ээжийн гарын хоолыг зөндөө эзээр байгаа тархлан да. Нэрэл эренгүүтлээ маш их хоол идсэн дээ. Бас эмигэндээ очиж бас гой сайхан борцтой шилтэй хоол идсэн. Ингээд би хоёр дахь өдөр хаяад эмигэндээ ирчихсэн. Өчигдөр ирээд гэртээ амарч агаад гой хоолоо идээд тэгээд би өнгөрсөн эмигийн дээрж өвөөгөн дээрж өвөөгөнийтэй залгасан. За өнөөдөр болохоор нэг гадагшаа гарч бичиг баримт хөөцөлдөх зөндөө ажилтайсан хаан банк орж данс нийлгээд интернет банк нийлгээд мөнгөөс доллараар мөнгөө солиулаад аягүй их ажилтай байлаа. Одоо нэг дэлгүүрээр дүнжин гараа орно. Орж бас бичиг баримтаа янзлах юм их байна. Асууж лавлах юм их байна. Ах юм бас байна. Тэгэл буцаа гэртээ харина. Тэгээд өчтөө бас байранд агууд орж цайгаа гоё төгчүүлсэн та гоё байр хөрхөн байрлаа. Тэгэхэд ингээд амьдраад ичтэй. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Айгүй гоё адал явдалтай гоё л хурж ирлээ ирсэн. Бүх юм маш гоё юм. Хөл бүгд намайг аягүй сансан байна. Маш их хүлээсэн байна. За тэгэхэд миний дараагийн бичлэг хүртэл баяртай. Лайк дараарай, сав дараарай.